Хээ, бурхан минь ээ, энэ чи ямар аймар нэг нэгийг аваа шидээд ах юм чи юм. Хөөй! Болооч ээ, доор чи бүхэлдээ та Тамнэ, энд хүн амарч байна. Хэн бэ? Танай дээдлийн айл байна. Аль нь зодолдоод байна? Чи нэг уулзна гэсэн яасан бэ? Юу уулзах? Чи уулзъя гээд байсан штэ. Тэгсэн юм уу? Тэгсэн дээ. За, тэгвэл нөхөр унт чинь дараа болохгүй да. Нэг ч уулзаад ах чинь. Йоо, чи яаж ийм зүрх аваа ичих юм? Энэ хэн бэ? Аль? Саяны чамтай уулзахаар болздог залуу. Манай найз. Үгүй, манай найз гээд үгүй, энэ доод талын айлын хүн юм бэ? Одоо ярьшиг шүү хүмүүн аа, ярьшиг шүү чи. Чи одоо нэг мөн амралтанд яваа биз? Амралтанд явж ирээд нэг шөнө бүтэн унтаж чадахаа больж хажуунаас огол үсэрч босоод. Амралтанд явснаас хойш гэртээ унтаж чадахаа больж чи нөгөө бүгчимдээ ерөөсөө олжгүй. Хөөх. Тэгвэл явахгүй, одоо тэр нөгөө хүмүүс рүү явахгүй юу да. Тийхүү. Тийхүү. Миний ханаа. Зөлзөө чи нээрээ ярьшиг шүү. Энэ амьдралыг араа чамаа босгосон баг. Чи Миний ханаа жоохон тайван бай. Намайг уучлаар, би яас тэнэг юм бэ? Цаашаа. Гамбай миний өгш юу? Юу гамбай ороод ирэв энэ амар? Гамбай ямар гамбай? Харин ямар гамбай вэ? Би ямар гамбай? Миний ханаа тайван байлаа. Чи хөөш. Үгүй, би танихгүй байсан юм уу? Танихгүй танихгүй хүний нэр аманд орж ирээ. Зөлзөө би чамд ганцхан үнэн юм хэлье. За. Би бусдын нөхрөө чинь 3 хоноод эргээд ирдэг хүн бол биш шүү. Би явбал явсан шиг хүн шүү мэдэв. Их дуртай байна чи. Чи их дуртай байна те. Харин тий. Үгүй, биш ээ. Тэгээ ч яриагүй шүү хөөе. Би зүгээр Би Оо бити. Би үхээд үгүй юм үү? Би үхээд би одоо энэ болкоо харж ирэв. Иш явуул чи. Энэ болкоо харж ирэв. Харж ийн. Шууд үсэрлээ мэдэв. Болохгүй шүү дээ. Чи намайг явсан. Чи үхсэний дараа чи жаргаарай мэдэв. Чи жаргана даа. Ой! Хүүшээ. Яана чи юу ийм хүүшээ би. Яана чи өөрөө хачин юм зохиогоо тэрэндээ ингээ үсэрчтэй байх та. Яана юу? Баярлж гин үү? Баярлж гин. Үгүй баярлсан бол чи баярлах юм бай тийм үү? Үгүй баяр. Азар хогийн саванд ундаа заа юу би сая. Харин тий. Би үхсэн бол ч юм уу баярлаа. Би мэдчих заа юу. Эмэгтэй хүн ер нь энэс илүү яаж хэлэх юм тийм биз дээ. Ойлголоо шүү дээ. Чиний сэтгэл санаа хувирчихсан байна мэдэв үү? Харин тий. Үгүй биш ээ. Хувирсан биш ээ. Би яах вэ? Би чамаа. Нэ тайван бай. Битгий ингэж өөрийгөө ингэж Чи шүү дээ. Намайг үзэн ядаж чинь тийм үү? Тийч хин арай ч юу вэ би? Юу гэж чамайг үзэн ядах вэ миний ханаа? Чи зүгээр байл, чи зүгээр би сул тайв. Сул зүгээр ингэж хүн шиг байл даа. За. Чамтай маргасаар л ажлын цаг. Хай одоо явж үзье. Яаж чи нэ чи? Үгүй яараа. Тэгвэл явахгүй шүү. За тэгвэл Гамбай гамбай хэзээ. Ямар гамбай? Түрүүчийн гамбай. Аль түрүү? Яагаад түрүү хэлсэн гамбай? Хэзээ ирэх юм бэ? Мэдэхгүй. Өөрөөс нь асуухгүй. Өөрөөсөө асуухгүй. Би хаанаас асууж? Би энэ ертөнцийн бүх гамбай нарыг устгах шүү мэдэв. Болохгүй шүү дээ. Тэгэж тийм байхгүй юм чинь дээ. Явлаа. За би ер нь юм дуугарахаа боллоо. Би гаднаас чи чойжлоо явна. Их дуртай байна чи нээрээ. Нааш л үсэл дээ. Ингэж амьдрах гэсэн. Чи дараа нээрээ ёстой. Их доромжилж байна чи аа. Харин тийм ээ, миний хань битгий уурлал та. Явлаа шүү. За яв. Худлаа ч гэсэн ингэ язгаад инээдээ чи. Инээгээд чи инээгээд гаргаад өгөөч. Ууртай байна. Йоо, сэтгэл амарлаа. Өнөөдөр ёстой нэг буруу хөл дээр чи манай хүн чи ёстой. Амар сайхан гэж юм бэ? Аа? Амар сайхан гэдэг чи хэн бэ? Манай гэдэг тийм залуу байсан яасан. Тэр яагаад ирэх гээд байгаа юм? Ирнэ гэсэн юм уу? Чи сая ямар сайхан хурдан ирээсэй гэв дээ. Үгүй шүү дээ, би тийм яриагүй шүү дээ. Чи тэгсэн. Би тань уурлаа. Одоо сайхан ажил руугаа яв, сайхан амар. За би чамд одоо яаж хэлэх юм мэдэхгүй. Зүгээр энэ амьдралыг хоёулаа нээрээ араа чамаад ийм болгосон аа. Одоо нээрээ би гомдвол тэгээд явсан шиг явна шүү. Битгий яваарай, би чамаас гуйж шүү. Хөгч нь болно шүү. Би чамгүй бол ёстой нээрээ юу юм бэ нээрээ ёстой. Шаал ходлаа энэ нүд. Маргатах маргач. Аймаар стресстэй байгаа байхгүй юу? Аргагүй аргагүй. Амьдралаа авч ажлаа авч явна. Стресс. Хөөш, бүрдээ штэ үе сайн. Өлзий хүү. Би чамтай амралтан дээр танилцсанаас хойш би чамайг өдрийн бодол шөнийн зүүд чи яасан сайхан юм бэ? Өлзий хүү. Би чамтай танилцсанаас хойш би чамтай Өлзий хүү. Чи ямар сайхан юм бэ? Хүй. Өлзий хүү. Хөөш. Өлзий хүү. Өлзий хүү. Хөөх ёстой нөгөө төөлөр хорхой гэдэг шиг ёстой. Хөөш. Зүгээрээ Өлзий. Хүй. Миний толгой орхиж байна. Би хаа байна? Гэхдээ би чамайг мэдэж байна. Чи амралтан дээр надтай танилцаад би чамд хайртай дуртай ханилан сууна гэж хэлээв үстэй. Хэзээ би чамайг усанд живж явах чи авраад тэгээд бид тэр хоёр тийшээс Үгүй шүү дээ. Яалаа гэж чи усанд сэлж байхад чи авраагүй шүү дээ. Би усанд сэлж байсан. Үнэ. Усанд сэлж байгаа доошоо жаахан шумбах маягтай үзүүлсэн чинь чи нэг усны хувцастай ирээл намайг хоёр гар дээр өргөж яваал ийш тийшээ гүйгээл элсэн дээр аваач тавиал ийш тийшээ хүн харснаа нэг шилэн үзүүрнээс өөр лүүгээ татаал нэг сүрхий амис гацна уруул дээр үнсээв үстэй. Үгүй үнсэх биш шүү дээ. Тэр чи амнаас ам руу гэдэг хиймэл амьсгаа. Тэгвэл яагаад энэ цээжин дээр массаж хийгээд байсан? Чи энэ чи бүгднээсээ биз дээ. Тэгвэл яагаад миний хоёр хөлийг мөрөн дээр тавьчаад наашаа цаашаа наашаа цаашаа наашаа цаашаа гэдэг. Тэр чи ямар хөл юм бэ? Би хоёр гар чи гэсэн шүү дээ. Үгүй гар хөл ялгаагүй шүү дээ Өлзий. Би чамтай танилцсанаас хойш би өөрийнхөө хайрлаж дурлаж байсан ханилан сууна гэсэн хүүхнээс салцсан. Үгүй чи одоо яваа. Явахгүй. Үгүй чи яв л та. Явахгүй. Манай нөхөр ороод ирэл аймаар уурладаг байхгүй Явахгүй. Чиний нөхөр надад ямар хамаатай. Би ганцаараа ч ирээгүй шүү. Би сэтгэл санааны хохирол гэж чамаас мөнгө нэхэмжилж ирсэн шүү. Юу яриад байгаа юм бэ? Цаашаа бай чи. Би ганцаараа ирээгүй шүү. Аваа. Хөөрхөн охин маань. Сайн байна уу та? Сайн байна. Сайхан зогсож байна уу та? Сайхан, сайхан. Үгүй би танай хүүхдийг аварсан байхгүй юу? Мөнгө авсан уу? Өгөхгүй байна. Танд өгөх юм байлгүй. Өгж байгаа бай чи мөнгө авал чи ямар хайшин. Аав очоод Би танай хүүхдийг аварсан байхгүй яхаа? Мөнгө өгөө минийхөө. Үх ямар Мөнгө өгөө. Хөөх яана. Манай аав ч мөнгө авахгүй бол гарахгүй хүн дээ. Эх нь хээр алга бол хүн шир алга гэдэг шиг болох шүү. Юу яриад байгаа юм бэ чи? Тэгж ярих юм бол чи гуравт бас адилхан төстэй юм байгаа шүү. Үгүй яах та гуравтай ич та нартай ижилхэн юм байдгийг. Байна. Юу юм? Байна. Сонсох уу? Сонсъё, За, юу юм? сонсч бай. Өлзий хүү, Баатар хүү, Хүрэл хүү. Үгүй чааваасаа. За та хоёр одоо яваа. Манай нөхөр Яач ба минийхөө? Ээ за аван баримтжуулаа те баримтжуулаа. Яа, аймаар наа чи өшиглөө хийсэн чи. Үгүй. За авчлаа минийхөө. Яа, ямар аймаар. Би чамайг аав сууч, аав сууч. Өлзий хүү нэг юм хэлдэг аав нэг юм. Би та нар Мөх ямар аймаар ич. Аавыг зодохын өмнө багал зурж байгаа гэдэг бодит зүрх гараад ирсэн дээ. За та нарт одоо яг юу хэрэгтэй би тэрийг чи үгүй та нар бушуухан яваад өгөх үү? Манай нөхөр аймаар хартай хүн байдаг байхгүй. Аав нэс. Одоо шууд мөнгө нэхчих үү? Нэх нэх нэх. За бид хоёр сэтгэл санааны хохирол 3 сая төгрөг нэхэмжилж байна. 3 сая. Тий. Хүү ер яасан их мөнгө нэхдэг. Юу яриад байгаа юм бэ чи? Дахиад зогслоо. Яасан их мөнгө нэхдэг ингээ уурлаад байна. Минийхөө жоохон доош За доош за ярьсыг ярьсыг доош буула 20 мянган төгрөг нэхэмжилж байна. Чи яас доош байгаа юм бэ? Ёстой навсамжих шиг тэ харин. Навсамж өөрөө тэгж биш. Талаар нь талаар. Талаар нь сая 500 мянган төгрөг нэхэмжилж байна. За тийм мөнгө банкнд л байдаг байх. Банкнд байгаа. Яв яв банк яв. Аль банкнд юм бэ? Аль банкнд юм бэ? Банк хэлээч. Битгий хуцаа заяа. Хуц ав гэж байна. Гэж юм гараа. Хаана байгаа хуц юм бэ? Хаана байгаа хуц юм бэ? Хуц хуцаа энд тэнд байгаа гэж хэлээч дээ. Тэгээд Би штэ солиорын хуц ярьж байна. Амьтны хуц яриагүй. Та хоёр яваа. За боли явахгүй явахгүй явахгүй. Чамайг би тэр чигээр нь усанд живүүлчихдэг байж тээ мөс хэсээсэн юм чи. Живүүлчихвэл дахиад занал хийж байна. За бичсэн аав тэрийг бичиж байгаа. Уншиж байгаа. Энэ хар. Би наадах чинь аварч байгаа штэ. Тий. Тийм л амьсгаа. Энэ хар. Тий. За, ингээ шар сонин тавьсан өнгөрсөн. Сонин дээр тавиад эдний амьдрал будаа. Дуусаа амьдрал самарсан. Тэгээ бид нар өстө өнгөрөө. Би биш үү. За одоо би та хоёрын хэлсэн мөнгө чи өгье заяа. Тэгээ бид нар явж энийг дуусъя. Ош аваа. Бид нар ер нь хэцүү юм барьж авсан байж. Энэ зургаа үзүүлээл дайраад байна шүү заяа. Ингээд дайраад байна. Үгүй та хоёроос би хэдэн төгрөг. Сайн уу аава? Аа. Аава гэсэн аха. Энэ нөгөө танилц. Энэ нөгөө манай ах дүү хоёр нөгөө чунаг чагнаа ах хоёр. Тий. Сайн байна уу? Сайн байна уу? Би тэр танай эхнэрийн ах дүү идрээ мэдрээ байна. Биш ээ. Хэн гэнэ? Аа юу Лусан Пэрэнзээ дам пэрэнзээ хоёр. Биш ээ. Арагчаа сандаг хоёр байна. Тийм байна. Тий нөгөө хэн Яагаад нөгөө нэг яагаад вэ нөгөө Алишо Сэрэж хоёр байна. Хэн бэ? Яагаад юм бэ? Хэн юм бэ энэ хоёр? Жигмэт. Галсан пэрэнлээ лувсан пэрэнлээ хоёр байна. За. Хүү миний хоёр ах дүү хоёр суугаач тээ. Тий. Би цай хийгээд ирье. Ямар эвгүй харцтай юм бэ? Сайн хажуугаа шамлж яах нь? Яа. За. Харц марцан яасаа. Ах нь өөр, ах нь өөр. Хэнээс нь эхлэх вэ? Энэс Бага настайгаас нааваас эхэлт юм уу? Бага настайгаас нь эхэлсэн дээр баха. Юу? Баяха, баяха. Ямар хэцүү юм бэ? Оо, мөн чинь ажиллаа. Байж байгаа юм нэг. Эвдцээ ах нь. А зүрхээ зогсоогооч тэнгээ. Зүрхээ зогсоо одоо бөөрөөр амьсгалж байна. Хэн юм бэ энэ хоёр? А бид тэр Джонсон Томсон хоёр байна. Биш ээ. Үүжихаа даажихаа. Янжихоор янжил. Яа. За. Та хоёр минь одоо хол гэртээ юм чи бушуухан явж. Э. Бабочка, бабочка. Байр дээр. Ер нь бид хоёр яах нэрээ чамаас айх ёстой юм. Бид хоёр хохирогч байна. Тий, хохирогч байна. Хохирогч Хохирогч байна. Тий, би Арай арай хохирсон хүн байна. Үгүй чи хар. Энэ зургийг хар. Үгүй энэ Танаа би аварч байгаа тэр цаадлынхаа живж. Дуу. Шар сонин дээр тавина битүү. Энэ хэд авнаш хэдүү хэлж. Би сэтгэл санаагаар хохирсон. Ёо, ямар аймаар харцтай хүн бэ? Хэлээ. Би сэтгэл санаагаар хохирсон хүн байна. Юу хэрэгтэй тэгээд? Мөнгө. Энд гэхдээ багадаад байна. Энд харин тийм ээ багадаад байна. Өшөө жоохон юм хэрэгтэй. Өшөө жоохон. Хэд хэрэгтэй? Аа. Нэг юу Чи байгаа юм бол болно л доо. Би чамайг авраа үсттэй чи. Дуудлаарай чи амралтан дээр миний хойноос тувт гүйсэн шүү дээ. Нэ. Намайг ууланд гаргахлаар гарах хоол долоогоодог норгоодог. Ээ ата татара татара тат тат тата. Ээ гаяа гаяа. Би уг нь аварсан байхгүй. За гялалаа. За өндөр наслаарай. За болоо одоо ингээд хэрэгээ бүтээчлээ дээ. Эд нар явал яг дээ. Би цаадах сэгсгэрийг аварсан юм ал даа. Ааш. Яана ёстой өнөөдөр ямар гайтай. Шүлзий, чи энэ хүүхэн сэтгэлгээг хэзээ орхих юм бэ? Чи хэзээ тогоочих юм бэ? Үлзий. Би өнөөдөр бүтэн өдөржингөө ажил дээр бодлоо. Би чамгүйгээр ер нь хэн ч биш юм аа. Юу ч биш юм. Би чамд ямар их хайртай юм бэ? Чи бид нар нэг нэгэндээ итгэж байж хайрлах ёстой. Хайртай байж энэ амьдралаа авч явж энэ амьдралдаа хайртай байдаг юм байгаа шүү дээ. Тийм үгүй юу? Баярлалаа. Одоо би хүн таараад аварч явахгүй ш. Тэгээд тэр чивнэ л биз. Зэ би чамдаа маш их хайртай. Баярлалаа. Чи зөвхөн миний амьдралын минь бүх насны минь утга учир шүү дээ. Баярлалаа. Яг уу би одоо Миний өгшнийг сайхан баяжтай цай хийгээч. Тэгье. Яста чи бетоноор дүүрэн баяжтай цаашаа чи. За тэг. Ямар гоё юм, баярлалаа. Итгэсэнд баярлалаа шүү. Би яваад охиноо.